Би чи жоохон зэвэрхэн хэлтэй. За. Хөө Жолоо. Өнөө бил өстө манай гэрт нэг сонинтой. За. Маргааш цэргийн баяр гээд манай эхнэр өстө надаа юу авах вэ гэж сандраал гарлаа. Чамд хэлэхгүй. Одоо тэгээ яах? Зэвэрхэн хэлтэй чи. Миний найз цэргийн баярын нэр яах чи? Яах вэ, гэртээ л биш шүү дээ. Хамгийн сүүлд одоо мань чинь 10 жил тэр шүү дээ. Ангийн хүүхдүүд баярлуулдаг шүү дээ. Тэгэд л нэг тэмдэглэсэн юм. Тэгээд л ер нь тэмдэглээгүй тий. Өнөөдөр маргааш тэмдэглэж шүү дээ. Хамт тэмдэглэж л таа. Ой, хайраа. Яасан бэ? Энэ миний нэг оймс хаана юм? Үгүй, юу гэсэн юм бэ? Наа чинь байгаа шүү дээ. Байхгүй. Чи хаана тавьсан тэнд чинь байгаа шүү дээ. Байхгүй байна. Би олж. Үгүй, тэгвэл өөр оймс өмсөө яв та чи. Үгүй, тэрийг өмсөх хэрэгтэй. Би нэг нь өмссөн байна. Байгаа наа чи. Байхгүй байна. Чи харин ч охин шүү. За. Энэ юу юм? Энэ юу юм? Йоо ёо. Энэ юу юм? Ёо ёо ёо. Яг хэл байгаа шүү дээ наа. Ийм зөв байхгүй. Ерөөсөө юм олж харна гэж байхгүй. За, баярын мэнд хөөр миний найз. Юу найз нь цэрэгт яваа гэж тайв. Тийм үү? Оо, тэгвэл чиний баяр бас биш л юм биш үү те? Гэхдээ аймар сонио бас аймар тэнэг эдний эхнэр айгүй тэнэг. Энэ адилхан цэрэгт яваагүй юм байгаа байхгүй. Тэр чинь эдний эхнэр нь бэлэг бэлдээд байгаа байхгүй. Эднийд нөхөртөө тий юу ч хамаагүй ингээд яг адилхан цэрэгт яваагүй юм багт нэгнийх нь эхнэр юм өгөх байхад энийх өгөөд байгаа байхгүй. Аймар тэнэг тийм сонио. Танай эхнэр чинь үнэхээр тэнэг юм. Харин Энэ хараа. 18 чинь бол зэвсэгт хүчний баяр. А миний хайр чинь бол тогооч. Танай тогоочийн баяр чинь тусдаа байдаг. Тийм, тэр өдөр чи хоол хийлгүүлээл дуусдаг. За, тэр яг харин би яраад байна. Энэ үсний лак хаана? Үгүй, байрандаа л байгаа. Байдаг. Байхгүй. Үгүй, чи байгаа. Байхгүй. За одоо харин хогш бай. Тэр юу юм? Тэр юу юм? Чи яагаад уурлаад байгаа юм? Тэнд биш, тэр юу юм? Үгүй, яагаад уурлаад идэх юм бэ чи одоо? Уурласан. Чи уурлаа л гэж штэ. За, би над төрийн хувцастай болохоор чинь бас хамаагүй ойрлж чадахгүй шүү чам руу. Эд нар Сохор. сохор бүр юу ч олж харахгүй. Эд нар Хараа, энийг хараа. Би яаж ийм гуталтай ажил руугаа явах вэ? Яах вэ? За, би өнөөдөр цэргийн баярын мэнд гээд чамд 500 мянган төгрөгийн мэдүү тэрнгүүр юм аваарай. Яана хараа, чи нээрээ ямар мундаг юм бэ? Би яаж чамтай учирваа миний хайраа. Би харин газ яваад очиод авчи те. Яг тэг. Үй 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 үй. Дүрэмчтэй дэлгүүр хэсгэж байгаа юм чи? За бас тийм. Чи ямар ч газраар явах юм бэлээ чи? За бас тийм ээ, тийм. Цэвэрхэн эдэлтэй чи. За, сайн байна уу? Сайн байна уу, эгч Эверест брэнд гутлын дэлгүүр тавтай морилноо. За, баярлалаа. Танайх чинь юу гэлээ, энэ гутлууд чинь хямдрал зарласан байна. Йоо, 20-80% хямдралаа шүү дээ. Аймар гуйстэй. Та хэнд гутал сонирхож байна? Өөртөө сонирхоод байна. Өөртөө? Эр цэргийн баяраар уу? Өнөөдөр чинь цэргийн баяр штэ эгчээ. Та нөхөртөө бэлэг бэлддэггүй юм уу? Та ямар аймар арьсан дотортой амьтан бэ ёо. Би чинь өөрөө нөгөө. Таны өөрөө чинь ерөөсөө хамаагүй байхгүй эгчээ. Ямар муухай юм бэ эгчээ та. Үгүй, яавал гэж та тэгээ маа нөхөр чинь тийч намайг баярлуулах га ширээ мэрээ засал хүлээж байна. 3 сарын 18-наар таныг баярлуулна гэж үү? Тий. Та одоо юу яриад байгаа юм бэ? Эрчүүд бид нар хараа, бид нар ханин зүгээрээ хайран зүгээрээ гэж байсан боловч цаана нэг юм хүлээгээд байдаг байхгүй эхнэрээсээ. Тий. Цаана нэг юм итгэлийн гал ингээ бөхөх гээд байж байдаг байхгүй эгчээ. Бодоод үз дээ та. Тийм үү те. Тий. Одоо тэгээ яах юм бэ? Одоо яах юм болоо? Тий. Дагаа яв. Наашир. За эгчээ. Энэ бол Итор брендийн гутлнууд заяа. За. Итали Туркийн хамтарсан брэнд. Одоо энэ хараа. Энэ аймар арьс. Энийг би 20% хямдруулсан байна. Аа за. За. Энэ 545 мянган төгрөгнөөс 434 мянган төгрөг болж хямдарсан. Чанар бол бараг 3 үеэр өмсөндөө. Нээрээ бараг өвлүүлж өмсөх гутлнууд байна да. Ийм гутал байна. Юу шим хэд маад нөхөр чи одоо тийм уул хаданд авирах дуртай. Уул хадаа Тий. дагаа яв. За эгчээ энэ гутлнууд. Одоо энэ манай Everest брендийн одоо нөгөө нэг урдаа барьдаг уулын гутлнууд байна заяа. Одоо би энийг одоо 30% хямдруулаад 235 мянгаас 150 мянган төгрөг болж хямдарсан байгаа заяа. Одоо яг на барьж байгаа лоо загварууд чинь бүгдээрээ 100 мянга. Тийм. Бодоод үз, 100 мянга штэ. Аймар гоёстэй. Юу шим хэд маад нөхөр чи тэгээд уулнаасаа буугаад офис руу гарчдаг. Офисын ажилтай юм уу? Окей. За энэ нөгөө нэг 3 үеэрээ өмсдөг иторч гэж. 418 мянгаас би 60% хямдруулаад 150 мянга болгочлоо. Тий. Дахиад бүр хямдарсан гутал байна гэж боддоо та. Хаана? Үзэх үү? Үзье. Дагаа юу. Одоо эдгээр хичээ. Axel брендийн гутлууд бүгдээрээ түрк гутлууд 100% цэвэр арьс заяа. 215 мянгаас 100 мянга болсон бүгд. Ингээд энийг нь тэр чигтээ. 100 мянган гутал штэ эгчээ, цэвэр арьс. Одоо энэ Dijoy гэдэг одоо энэ бүр хүүхдийн гутлнууд хүртэл байна эгчээ. 80% хүртэл хямдралаа, 20%, 30%, янз янз. Одоо жишээ нь хараа, өрөнд дулаан цаг ирж байна. Та хүүхдтэй бол сандалнууд бүгдээрээ 10,000. Та надад хосоор нь 10,000 авна. Энэ үү? 10,000. Цаана чинь 80% хямдарсан хүүхдийн гутал байна. Номтой эрүүл мэндийн гутлууд байхгүй юу? Юу вэ мэд? Эхлээд эгч чинь өөртөө аваад. Та өөртөө авч амжихгүй. Манай хямдрал ерөөсөө 18-наас 22-ны хооронд 5 хоног. За сонголтоо хий. За. За усан янзлна. За харин би явлаа шүү. Йоо, дайрлаа. За юу сүртэй юм бэ? Яагаад уурлаад байгаа юм бэ чи? За харин явлаа шүү. Хүүш хүүш хүүш. Яава. Чи надад авсан гутлаа өмсөөч, чи яах гэж чи чамд би мөнгө өгсөн юм? Энэ арай нэг ийм гутал авцсан. Яац ямар гутал юм? Хартай арай. Ямар гутал юм? Эрэгтэй хүн. Үу. Монитод авсан юм. За би дараагийн цалин дээрээс яаж ич авна зэ. Гитар бэлэнд. За. За яваа яваа. Хараа чинийх штэ. Нөө худлаа битгий үнээр тоглоод байгаа юм. Нээрээ хараа чамдаа авлаа. Аа худлаа гүнээр тоглолцсон. Би цэрэгт яваагүй шүү дээ. Чи яахаар надад авдیں۔ Чи харайгаа хамгаалдаг үсттэй. Чи миний цэрэг штэ хараа. Ой, ямар тэнэг юм яа. Яа яа. Йоо. Ямар гоё юм бэ ёо. Таалагдчих байна уу? Цэвэр арьсаа. Үнэр хүртэл өөр шүү дээ. Эрхэм нөхөрт илтгэх нь орой 12 цагаас өмнө ирэх тул явах зөвшөөрөл олгоно. Яа яа. За хайртай швар явлаа. Баяртай. За хайртай орой ирэхэд янзын шүл хийнэ.